Hi everyone. Шинэ бичлэгтээ тавтай морил. За, тэгээ өнөөдрийнхөө бичлэгээ бүгдээрээ өнөөдрийнхөө бичлэгээ бүгдээрээ нэг гоё юм unboxing бичлэг хийнэ за юу. Тэрнээс өмнө та нартайгаа бүр 2 3 сар уулзсангүй. Би бүр аймар завгүй байсан. Хичээл ном гээд тэгэнгүүтлээ амарчаад одоо чи өвлийн амралт дуусч штэ тий. Хичээл орох тийм хичээл орохоор бас нэг хичээл орох төхөхөр бас нэг бичлэг хийнэ. Тэрнээс өмнө юу тааш би тэсэлгүй нэг unboxing бичлэгээ оруулчихъя гэж бодоод би тэгээд ер нь бол сүүлийн 2 3 сар бол нэлийн завгүй байсан байхгүй юу. Тэгээд бичлэг хийх ямар ч зав байгаагүй. Тэгээд хажуугаар нь бас нэг юм хийгээд пэйж хөгжүүлээд ангийнхаа пэйжийг хөгжүүлсэн болохоор ерөөсөө юм зав гараагүй. За, тэр яг хавцад өнөөдрийнхөө бичлэгээр бүгдээрээ unboxing бичлэг хийе гэж байгаа шүү дээ тий. Юу unboxing хийх вэ гэхлээр за бараг зургийг танд бараг гадарч байх зав. Гэхдээ очиж байгаа та нарт харуулъя. За, би очиж байгаа бүх юмаа ярья за юу. Би одоо юу ярих юм бэ тэгээд. Тэгээд та нартайгаа уулзаж байгаадаа баяртай. Юутай ч би эхлээд аваа. Йоо. За, энэ миний бичиг цоор за сая зүгээр дэлгүүр ороод юм гараад авах хооронд энэ юм наацсан балан юм. За, ийм том ууцтай тортой юм байгаа. Ийм том. Тэр нь дотор нь бол тийм шүү дээ. Нэг хэд хэдийн байгаа за юу. Хэдийн байна тоолоо за юу. Бүгд unbox хийх юм 1 2 за 3 4 шиг. 4 шиг зүйл. За, тэгээд энэ бол гэхдээ та нар энэ бол тэгэхдээ шүү дээ нэг юм бичлэгтэй холбоотой зүйл ёо ёо биш за юу. Тэгтэл бүр зүгээр unboxing хийж байгаа бичлэгээ ёо хийчихье гэж бодоод дараа дараагийн бичлэгэн дээр бас миний авсан unbox задалсан unboxing хийж задалсан юм бас байгаа ч үгүй ч тийм үү. За, нэг буцаад тавгаас та хойш нь. За, хойш нь тавьчлаа. За, тэгээд камера авъя гэж би ер нь уул нь цэглүүлж исэн мөнгөөрөө гоё шинэ камера авъя гэж бодож исэн. Нүний Osmo DJ Pocket гэдэг нэг ийм камера байгаа даа. Тэрийг авъя гэж бодсон чинь аймар үнэтэй юм лээ. Үнэхээр л үнэтэй. Тэгээд авч чадаагүй оронд дүүтэйгээ цуг хэрэглэх бас нэг юм ямар нэг юм биш нэг зүйл авсан. Тэгээ тэрийг өнөөдөр unboxing хийцгээе. За, бичлэгтэй хамт байгаарай. За, түр баяртай. И ай. За, Би одоо шууд одоо юу байгаа юм? Тийм, за зүгээр тийм. За. За, энэ дотор юу байгаа вэ? Энэ mouse харагдаад байна. Тэгэхээр ноутбук байгаа. За, эхлээд жижигхэн хамгийн жижигээс нь за энийг. Хоо, хатаа. За, тэгвэл би мэдчихсэн юм аа. Энэ гоё балан хад хавсан нэг би ер нь байна. <coughs> Хаа, цэнхэр үзв шүү. Хартаа. Энэ бол хатан дахиад буцаж нэг. Энийг гаргаад. За, тэрийг өдөртөж үзье за юу. Хоо. Юутай ирд юм бэ? Хартаа. Хушуутай. Хоо. Аа, энэ араа өөрөөсөө юм хоёр Одоо нэг зурдаг юм дээрээ зурж үзэх үү? Аа, наадахны чинь юу нь арай өөр юм шүү. Тийм шүү дээ надад. Type C юм байна. Би зурж үзье. Тэгэж нэг нэр бичээтэй за юу одоо. За, би зурж үзье үгүй тийм ээ. Нэг бичиж бол. Тэгээ хоёр аав толгойтой ирд юм байна. Аа, хоёр толгойтой ирд юм. Толгой хушуутай. Тэгээ цэнэглэгч биш Type C юм шүү дээ. За. Tab house. Па. За, нэг ингэж тавьчих. За. Үзье одоо унтраа хоёр дар. Тэг бол нэг л дард юм байна уу? Хоёр дарнаа. За, нэг л дард юм байна. Хоёр дарна. Асаахтаа хоёр дар. За, За, ингэ дараачих байж чаач. Тэгэхээр чаач хүмүүсийг судлаа. Дараагийнх нь. Харах уу? За, ингэж Гурав, хоёр, гурав, хоёр, цараа. Одоо энэ одоо би. Ингээд ингээд. К одоо чи юм байна. Тэгээ хоёул цуг юм байна. За маус нь ямар өнгөтэй вэ гэж бодож байна. Чинь. А за маусных нь өнгийг та даа. Аа. Үгүй. Үгүй. Тийм нормал биш. Цагаан өнгө байхгүйсэн. Бид хоёр энийг авсан. За 1 3 и энэ одоо ийм өнгөтэй. Galaxy яга. Ой. Ваа, ийм хардаа. Ич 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 ич. Энэ да. Энэ дарж маржсан юм. Bluetooth нэр нь байгаа юм. Хөөш нэр нь байхаа. Ингээд зүгээр л Дээрээ хувь нь гарч ирдэг энэ дээрээ. Тийм шүү дээ. 70% тайсан тэнд бол. За энэ ингэж Бас дараачих. Ингэж Дараачих дараачих. За энэ тавьчих. За. За keyboard а keyboard ямар өнгөтэй гэж бодож байна. Зүгээр та бэж яаж. Цуг задлаа л та. Тэр гац. Цуг задалж энийгээ цуг задлаа шүү дээ. За одоо та задлаа. А та та өнгийн. За зүгээр хал тавил энэ өнгийн ийм өнгө. Ийм. Ийм ямар юм бэ? Ямар юм бэ? Оо, харагдахгүй юм за таагаарай. За та. Энэ яг энэ төмөр байгаа юм бол. Үгүй за яг за Угаасаа төмөр. Аа, хавтас байхгүй юу? Yes. Нөө нэг Маусаа орно. За 1 2 3 И. Тийм гоё. Тэгээд энэ дээрээ дарахаар асна. За асаа. Ингээд connect болгоод Цаач зүр. Тэгээ ингээд бичсэн гоё гоё. Энэ нэг цэнхэр. Тэгээ энэ яг цаашаа Гөө бэж баталгааных нь үзсэн энд байгаа. Ягаан өнгөний цүнхтэй бас. Ийм энэ байна. Нэг жил. Бид хоёр бэлнээр тэлчихтэй амар байна. Энэ дээр iPad хийгээд энэ дээр юугаа хийгээд За бэж. Таблет та пауз. Нэг жилийн баталгааг нь. За. За тэр нэг үй хайчаа. За тэгвэл Хайчаа тэрээ. За хүлээж яаж чамайг хүртэл. Үгүй ээ. Хайчаа тэрээ. Ингэж зүсч ингэж. Хайч аваад тэр зүгээр яваа. Би сэдэр хайч аваад ирээ. За хайч аваад ирээ. За хайч аваад би За за задлаа задалчлаа. Залхуу. За. За. Яаж задлаа? Дээрээс нь За 3 2 задлаа евро. 1 Нэ 10 iPhone унагаад шүү дээ. 2 3 задлаа. Би задлаа тий би. Энэлээ тавьж байгаа юм. Би задлаа тий. За би Эндээс наа. Хоо задлаа. Хөө кейс нь. За. Таблетаа задлаа. Энд механик юм байна шүү дээ. Энд нь амрахдаа цэнэглэгч. Аа цэнэглэгч юм. Ийм цэнэглэгч. За наа чинь яах вэ? Энэ нөгөө нэг юу ордог, SIM SIM татдаг юм. Наадах зүгээр хаячихаа. Адаптер SIM оруулдаг юм байна ингэж. За 3 2 1 За залхуу. Цэнхэр бас юм гоё. Энэ болчих. Хата ийм гоё. За гоё. Энийг нь хуулнаа. Мискэн энэ нь хуулна. Оо би хуваагүй хуул. Тэгж байгаа хуулахгүй. Тэгж байгаа хуулна. Хөөж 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 та. Мм. За ийш. Асцан. Асцан. Зүг. Зүг. Ямар хурдан задлаа. Үгүй орохгүй. За. Одоо ингэж зогсоно. За Ингээд ингээд зогсооч. Асч. Тэг. Skip. Skip лээ зах юм. Бэст аа за юуг нь оруулна гинэ? Wipe байгаа юм уу? Энэ тий. 96 гээд. Таблетад тэмдэглэх шаардлагагүй юм шүү дээ. Тэгээ ингэнэ энийг ингээд тавьсан. Би тэг хөө тэгэхгүй шүү дээ. Ингэ шүү дээ. Ингэж яагаад ингэ шүү Аа тий. дээ. Ой. Ингэж яагаад энэ дээр ингээд наа чи ингээд хийх юм шүү дээ. Энэ чи ороог байна. Юугаа. Урт орохгүй юм байна. Би буруу хийсэн юм уу? Утастай холбоно гэдэг юм уу? Аа. Чи. Adult оо. Ингэж үү? Энэ child дээр. Child юм уу, adult юм уу? Илүү. Teen. Teen нэстэ teen. За, энэ дээр дарчих. Өө. Тэгэхээр тоглоом татахгүй л яах юм бэ? Энэ юу юм? А, энэнийх юм тий. Би ч харъя. Маус нь нэм гоё бас. Үй, энэ энийг одоо цэнгэрлээ юм дака. Энэ аймар гоё юм шүү дээ. Энэ шиг. Энийг авъя. Энэ чинэлийн өнгөтэй юм биш, толгойных нь юм юм. Та п. Болоо. Та. Чинэлийн өнгөтэй яг энэ шиг. Таталцсан. Тий.